Арим төргийн хэмсэгчтэй ам нэвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид Бүдээрмэх намын дарга Жаргал сайхантай уулзч ярилцж байна. Тэгэхээр өнгөрсөн 12 сард та миний ярилцлаганд орсноос хойш шинэ жилэр чинь нэг орно шүү гэж хэлээд тагчиг болсон. Тэгээд таныг одоо дахиад урьж байна. Ер нь одоо энэ цар тахлын үед эдийн засгийг одоо идэвхжүүлэх асуудлаар засгийн газар нэлээд арга хэмжээ авч байгаа боловч яг бизнес эрхлэгчдэд таалагдах арга хэмжээ байж чадж ийн үгүй гэдэг дээр та өөрийнхөө бодлыг хэлээч. За мэдээч хэрэг сая коронавирус карантин гэдэг дэлхийн нийтлэр эдийн засгийн одоо 20 арга хэмжээнд байлаа шүү дээ. Ер нь гэхдээ улс орнууд бол их хэмжээний мөнгө гүйлгээнд иргэдэд дэмжиж гин гэд оролцсон. За одоо тэгээд эдийн засгийн ингээд буцаад юма сэргийгэд ажиллаулна гэхээр одоо энэ жил бол дөнгөжил юма эхлэхсээр хөтөл тэгэл үйл болчих واخ. Ерөнхийдөө бол. За дээр нь энэ юмний хомсдол гэж юм эхэлнэ. Тэгэхээр юмний хомсдлыг дагаад хомсдол чинь юу төрөгдөв гэхээр юмний үн өсөх аюулуудыг одоо үндсэндээ гадуур дэлгүүр орсоо юмний үн нь айхтар хурдтай өсөж явж байна. Тэгж байна. За тэгтээ ер нь манай иргэд манай одоо бизнес эрхлэгчд үнэ нэмснээрээ өөрийгөө дампууруулнаа л гэж болох хэрэгтэй. Хоёрт харин ашиг олох гээд байгаа юм биш үү? Үгүй шүү дээ. Үн нэмэгдээлээвэл хүмүүс улам юм авахаа болно. Уг нь өдөрт 100 юм зарж байсан бол үнийн нэмснээрээ өдөрт нэг 2 шиг юм зарна гэсэн үг. Тэгэхээр 2-ын юм зарж байгаа хүн чинь төрөөсөө төлж чадахгүй, банкнуудаа төлж чадахгүй ингээд баларт юм байгаа үст. Эхлээд юмний үн тултал ингэж өсөж явж байгаа дараа нэг аюул бол долларын ханш өсөө 50,000 төгрөх. Тэр лөө иргэн. Хэрвээ тэгээ долларын ханш өсөх юм бол бид нар бүгд тээр баларна шүү дээ. Та одоо ярьслаг болгоом бол долларын ханш 50,000 болно гэж ярих юм. Одоо бол 2000 тэгээ 50,000 болно гэж ярьсан. Өмнөх ярилцлаган дээр та яхаар гоо ингэж хэлсэн. Тэгэхээр үнэн биз? Тэгээд тэгсэн. Бичлэгээ ухраагаад үзээрэй. Тэгэхээр ингэж юмний үн ихлэ ингэж хөөрөгдөнд нэмээд ах юм бол долларын ханш нь нөлөөлдөг байхгүй юу? За дээр нь гүйлгийн дайгүй их мөнгө оруулчлаа шүү дээ бид нар чинь иргэн болгонд 300 өглөө ингээл коронавирус гэл хүмүүсээ боддоол тийм ээ бүр амьдралын зогсоочихгүй тул төгж гээ. За энэ мөнгнүүд чинь бол ер нь бараг 2 миллиард жихуу доллар гарчлаа шүү дээ энэ 2 жилийн дотор чинь. Ингээд доллар руу шилжүүлэх юм бол. Тэгэхээр энэ мөнгнүүд маань шууд худалдаа авалтад нөлөөлж байгаа. Хүн одоо баялаг бий болохгүй зөвхөр мөнгө аваад мөнгө эдийн засаг руу хийгээд дээ шүү дээ. Одоо энэ засгийн газраас энэ одоо цар тахлын үед иргэдэд дэмжих гээд бас нэг тэтгэмж байдлаар ингээд 300 сая төгрөг өгөө дараа нь одоо вакцин хийлгэлээ гэж 50,000 төгрөг өгөөд ингээд яваад хар чи энэ чинь бас нэг төрлийн нэг халамжийн шинжтэй болчиход байна гэж харагдав. Ер нь бол бид нар чинь сүүлийн нэг 10 гаруй жил дандаа халамж ярддаг болсон. Тэгээ таа ч гэсэн дандаа халамж ярддаг. Ингээд телевизээ хаяа нэг галт харж байхад дандаа л халамж болж өгөө зүгээр сууж байгаа нэг юм авах гисэн. Яринууд ярддаг. Би яриад тэгж ярддаггүй. За тэгж байгаа, тэгж байгаа. Та тэгвэл тэр 300 мянга хүүхдийн төлөө санд авч хийчих. Тэ. Яг зорилдод бүлэгтээ одоо чиглүүлсэн бол энэ мөнгө илүү үр дүнтэй байх басан. Одоо боломжийн амьдралтай хүмүүс заавал ингэж мөнгө тарах нь зөв үү гэдэг дэр л. Би зүгээр тэгж бодож байна. Ер нь Монгол улс цаашдаа эрэгтэй шиг амьдарцгаая. Боломжтой, боломж хүрчихэд юм уу? Жаргал сайхан баян уучраас жаргал сайханд юу ч өгөхгүй нь тийм үү? Аа та бол ядуу уучраас хамаг юм хамж идэх нь байна. Аа нэр хүнд олохлохоор та айгу ядуу уучраас айгу сайн сайхан мундаг айгу сайхан хүн. Та 300 мянга болох уу? Би бол жаргал сайхан бол баян юм чинь хамгийн өөдгүй шаар хог новш тийм ээ. Хоол идэж болохгүй, дэтгэмж авч болохгүй тэгэж шидэгч штэ энэ юм. Би бол тэр буруу ах гэж бодож байна. Бид олон улсын хүний эрхийн конвенцэд нэгдсэн. Бүгдээр хүний эрхийг дэдлээ. Баян ядууч вэ нөө? Бүх хүн эрхтэй гэж бай гэсэн шүү дээ. Тэгвэл бүгдээр энэ улс орны асуудлыг шийдэхдээ эрхтэйгш байр суурина шийд. Тэм ү? Байхын баялагыг тэгш хуваарлах гэдэг дэр ү? Татурын одоо жишээлбэл орчин ярих юм бол бүгдээр л татвар хураалгая. Баян ч гэлгүй ядууч гэлгүй хувь заагаад өгчин. Хувь заачхар баян хүмүүс их татвар төлнө гэсэн шүү дээ. Одоо та бүтээр ингээд татвар төлье гэж удаа. Адилхан одоо 15% гэдэг маш хөрлөгийн татвар. Та баг цалин авч байгаа учраас баг татвар төлнө. Би их цалин авна их орлоготой байна тэгвэл би их татвар төлнө гэсэн. Хэдэн 15% ч гэсэн. Тийм учраас энэ Монгол улсад нэг ч хүний ялгуурлан гадуурхаж болохгүй. Одоо жишээлбэл вакцин хийсний төлөө үнгүй хийлгэж байгаа. Дээрээс 50,000 төгрөгийн урамшуул аваад байгаа. Би харин тэр 300,000 төгрөгөөс аваагүй.
над руу уцтж ин л асууж ин л тийм ээ. Таны данс нь 300 мянга чи хийчээ гэсэн. Яах юм бэ? Би адмааргүй юм гэсэн. За. Яах юм. Тэ энэ бол ухамсарын асуудал тийм ээ. Ухамсарын асуудал. Энэ улс ядж байна. Уртгой хойдхороо нөхөө тийм ээ. Надаас бол асуухгүй шууд миний дансанд орцсон шүү дээ. Тэгээд та яах вэ? Ингээд дансаа ингээд нээчихгүй юу? Ингээд юм өнгөө л өгчээгөл дэлгүүл хийгээд байгаараа гээд ингээд нэг бэлтцсэн байхгүй даа. Тий. Тийм учраас таны данс руу хоп гээд алтан загасны үлгэр шиг яд орчихсон шүү дээ. А би болохоор хаалттай данстай оролцдог юм. Тий. Болж өгвөл хүнд гай болоод явах юм. Болж өгвөл хүн зовлон очруулаад явах юм. Дандаа хүнээс юм нэхтгээ болий. 300 мянга та аваагүй мэж эхнэр хүүхдүүдтэй навсан уу гэдэг. А тэрийг би асуусангу. Яг шудраг. Зөвөр миний хувьд бол би жоохон моральтай байе гэж бодсон юм. Аха. Энэ олон хүмүүс ядчихт нь би хааж угоор нь бас тийм ээ. Шуналтаад гүгэд яах уу гэж бодчихжээ штэ. Тий. Зөвөр хувь иргэн хүний хувьд зөвөр энд ухамсараараа л хандж байгаа царинд. Аа. Гэхдээ энэ 300 мянга чи бас нэг талаараа бас баялагын тэгш хуваарлт гэдэг үгдээс ойдлогон одоо татврын орлого болж орж ирсэн мөнгийг иргэдтэй одоо тэгш хуваарлж яана гэж тараагаа даа гэж ойлгоод байгаа шүү. Та одоо байгалийн баялгаас хуу хүртэх шаардлагатай. Тэгээд нэг олон хүнхдээ 13 хүнхдээ айл өнөөдөр нэг хоньны мах авч л да. Аа. Тэр хоньны махыг ингээ жижиглээд тийм ээ шүлттэй хол хийгээд нэг 20 хоног идэх байж. За. Тэгвэл өнөөдөр ингээ тоон дотор хийгээд чанаад идчихэж байгаа хөөх. Тэгээ одоо маргааш дахиад яах вэ? Гуйлга гоох уу, хандив нэхэх үү, хулгай хийх үү, дээрэм хийх үү? Одоо бид нар үү шүү дээ, тэ энэ байгалийн баялаг гэдэг ямиг зүгээр л аваад тогонд ийж иддэг энэ үлгэрийн далаг хатаг болох хэрэгтэй байхгүй. Тэгээ таны хараа бол хоримтлуулах хэрэгтэй гэж үү? Нэгд хоримтл бий болох хэрэгтэй. Хоёрт энэ мөнгүүдээр энэ Монгол улсад орж иж байгаа гадаадаас орж байгаа ялангуяа валют, доллар тэм юан энэ мөнгөөрөө бид нэр хэрэглээ бий болгоод гэж болохгүй шүү дээ. Энэ мөнгөөрөө бид нар энэ улс орныг хамгийн өндөр технологитой аж үйлдвэрийн тогтолцоо бий болгох хэрэгтэй. А тэгэх юм бол та нэг өдөр хоол өгөх биш 100 хоол иднэ гэсэн үг. Тэгэхээр одоо бид нар энийг тэгж хийдмээр байна. Одоо баялагын сан байгуулж одоо бусад скандинавын орнууд шиг одоо нэг баялагын сан байгуулсан тэрийг бүгдийг аваад нэг аймаг сум мом руу нэг жижиг морь тэрэгний замууд бариад байхгүй болгоцсон байхгүй. Эцсийн бүлэгт ингэж яваад бол эрт өрө бид нар нэг дан хурал төрнө. Заавал тэгж муугаа үз зовлон туулж иж энэ юмыг ойлгох хэрэгтэй юм уу? Тэг шаардлага байгаа юм уу? Тийм учраас бид нар энэ мөнгө гэдэг юмыг зүгээр нэг хуваагаад нэг өдөр мах болох чанд идэх ото болох хэрэгтэй байна. Аж үйл төр өөдөн татъя л да. Газар тариалангаа өөдөн татъя. Тэ. Монгол улс хамгийн эко хүнсний бүтээгдэхүүн экспортлог айл бол бид нар ийм зорилтууд тавих хэрэгтэй шүү дээ. Бид нар эрчим хүчний том ота газ турбинын зарлахаас танцтай болъё. Тэ. Тэгэх юм бол бид нар эрчим хүчний 3-4 мегаватт тулах юм бол хинт хэрэгтэй. Энэ эргэл иргэдэд хэрэгтэй. Нэг байшин барьсан ч цаглахаа халуугаар тавьчин хамгийн наацхан. За одоо энэ 3 жилд хоёулаа ярьж л байсан. Бүх автомашин бол тэр чигээр цаглахаа болох гэж байна. Тэ. Одоо сая Toyota зарлчлаа шүү талбай усаар хатуу бит аккумулятор гэд. Тэр аккумулятор юус 10 минутын дотор цэнэглэгддэг. Тэгээ тэр аккумуляторын тоогоорс нь хамаарна л да. 2-3000 нэг удаа цэнэглээд 2-3000 км явдаг машин цаана ч бэлэн болчиход байж. Тэгэд энэ дэлхийн машины аж үйлдвэрүүд тэр чигээр цахилгаан болох гэж байна. Явдаг, нээсдэг бүх юм чинь цахилгаан болох гэж байна. Тэгэхээр бид нар энд өгтүүлээд 18 аймаг энэ замаа дагуулж цахилгаан машины цэнэглэгчүүд тавих хэрэгтэй болж байна. За. Дээр нь Алан Маск гэдэг хүн дэлхийн ертөнцийг бүрхээд одоо Wi-Fi сүлжээ Спутникуд гаргацсан юм тор татах юм. Огторгууд. Тэгэд бүх хүн шууд интернетээр харьцсан. За интернетээр харьцгаар харин бүгдэр MobiCom, SkyTel, Unitel эднээс мань жоохон дампуурч холоо. Яг тэгэхээр Wi-Fi сүлжээнд орчих юм бол application батцуулгаад WeChat, Viber, Tango юу гэдгийг те application-аар бүгдээрээ ярина. Заавал MobiCom эднээсээ оператороор ярих шаардлагагүй болчих жоох байхгүй. Хамгийн гол нь энэ сүлжээ бий болсноороо яах юм? Мэдээллийн бүх хэрэгсэл бүх хүнд хүртэмжтэй болно. За дараа нь энийг дагаа роботууд, дронууд хүний амьдралыг эрс өөрчилнө. Хиймэл оюун ухаан бидний амьдралын үнэн маргаас орж ирэх гэж байна.
Европ, Америк, Япон бүх том аж үйлдвэр хөгжсөн орнууд аж үйлдвэр нь тэр чигээр хөнгө робот хиймэл оюун ухаан авдирдаг гэж байна. Одоо төрөвчсөн эхэлсэн. Тэгэхээр дэлхийн нийтийн одоо энэ хөгжлийн чиг хандлагаас Монгол улс арай л хоцроод байна уу гэж харж байна. Одоо л ингээд нэг босруулах үйлдвэрүүдэд барайл одоо л нэг үйлдвэрлэлээ дэмжих гээд л яваад байгаа шүү дээ. Яг хөө манайх хэтэрхий их байгалийн баялаг шүтээд байна л да одоо нүүрс. Тэ мэ? Нүүрс нэг жоохон төмрийн өдр гаргаж байна, нэг жоохон жонш гаргаж байна. За зэс. Гэтэл оюуны багтаамж өндөртөө өндөр технологийн нэг ч аж үйлдвэрийн одоо тогтолцоо манд огт алдахгүй шүү дээ. Хань тий. За дээр нь ирээдүйн боловсруу хүчний бас бид бэлдэж байгаа юм алга. Жишээлбэл одоо энэ их сургуулийн физик ан гэхэд хүүхдүүд одоо хаач шүү дээ. Физик, математик, микробиолог, хим. Энэ шин өнөөдөр дэлхийг аваад явж байна. Энэ сургуулийг төгссөн хүмүүс одоо Европын орн, Япон, Америкт очих юм бол залуучууд одоо физик анги төгссөн, физик мэрэгчлэлтэй англи хэлтэй хүмүүс бол хамгийн өндөр цалинтай ажиллаж байгаа хөх. 5-11 долларын шууд цалинтай том компаниудад. Харин нийгмийн ухаанаар төгссөнүүд нь бол зүгээр хог цэвэрлж байгаа, шал угааж байгаа. Ялгана. А манайдууд эсэргээр нийгмийн ухаанаар төгсчих юм бол нэг даргаыг дагад талбганж байгаа дарга болно. Тэг, ерөөсөл энэ нийгмийн ухааныхан өндөр шинжлэх ухааныхан хэн чирэггүй болсод болсон. Тэ мэ? Өнөөдөр ямар санд эмчнэр хамгийн баг цалин өгч байгаас бид хуучин багш нартай ч гэсэн. Тэ. За багш нар ч бас илүү дутуу цаг гээд 103 сар солонгосоо явж очиж ажиллаад эднийг бас найруулдаг байгаа. За. Тэгээд хэдэн хүүхдүүдээс өдөр болгон мөнгө нэгч авч байгаа. Танай хүүхдүүдээс авдаг юм уу? Аа үгүй шүү дээ. Одоо манай хүүхдүүд алгалда ер нь бол багш нар тэгдэг юм бэл. Гэтэл одоо боловсролын одоо байгууллагад бас тодорхой хэмжээгээр мөнгө хэрэгтэй тэр нь ингээд төсөөс одоо хүрэлцэхгүй байгаа учраас арахгүй ирэхэд аав ээжсэн татсан. Арахгүй шүү дээ. Төсөл дээрээ бүх юмыг оолчж байгаа юм чинь. Аа. Бүх юмыг. За жишээ нь 18 аймаг Монгол улсын төсвөөр 100% санхүүжүүлдэгч байгаа. Тэгтэл орон нутгийн иргэд ерөөс татвар төлөхгүй байна тийм үү? Гэхдээ ядаж аймгийн ажлын байр байхгүй юм чи яаж татвар төлөх юм бэ гэдэг чи асуудал байна л. Гэхдээ байж л да та аймгийнхаа ядаа төсвийг ядад 50% ч гэдэг юм уу орнотгийн татвараар бүрдүүлэлт ашиг орлогын татвараа төл худалдааныхаа татврыг төл жишээлбэл 80 сая малын ашиг хэн авч байгаа манай засгийн газар уу манай ерөнхий сайд уу та юу би юу малчид өөрсдөө л авч байгаа өөрсдөө авч байгаа 80 сая малын жилийн ашиг хэдий жилдээд бараг 2 миллиард жохоо орчим долларын ашиг олж шүү дээ ягаад тэрнээс орнотгийнхаа төсөвд мөнгө бүрдүүлж өгөхгүй байгаа Ягд энэ нэгцэн төсвөө сөхөн аавна гэж боддیں۔ Малчтаас татвар авахгүй гэдэл одоо нэг сонгуул таалагдах гал улс төрч чинь тэгэл татвар тогтоож өгдөг шүү. Ер нь бол малчд бол хүн ами чинь цөөнхөн штт. Тэ. Эхэнх нь малгүй л баг штт. Тэ. А ер нь бол 1920 он жоохон шудраг биш бид нар мал аж ахуйгаа овчлсан байхгүй. Мал малжсэн аваад өлтсөн бусд нь малгүй. Тэгээд аргаа ороод энэ хотод нүүж ирээд одоо энэ гэр оролт тийм ээ ажилгүй амьдралгүй Энэ Улаанбаатар хотын 270 мянган өрх айлын нэг 120-30 мянган буцааж орон нутгаар руу явуулах хэрэгтэй. Яаж явуулах вэ гэхээр бонд гаргаад, өрийн бичиг гаргаад, малчтаас нэг 30 сая малын худалдаж аваад энд байгаа хүмүүстээ 200 хонь нэг 10 өхөр хадуу, нэг портер машин, нарны батарей төр юм нөгөөд орон нутгаар руу. Тэгэх юм бол энэ хүмүүс орлоготой болно. Тэ мэ? Өмчтэй болж Цэл авах боломжтой болж байна. Хоёрт энэ хүмүүс мал өсөх хэвээр. Малыг бол нэг 80 сая, 160 сая малтай. Тэгээд жилд 80 сая малыг бид нэр эдийн засгийн эргэлтэнд оруулдаг, мах болгож гаргадаг, арьсрын боловсруулдаг, ноос нолуураар нь бүтээгдэхүүн хийдэг. Ийм болох юм бол зүгээр л манай малчид бол бүгдээрээ сайтангууд болоод ингээд арабын шаах хүчиг болно. Одоо 80 сая малч нь л одоо ингээд бэлчээрийн одоо нөгөө нэг бодлыг бий болгоод л байна л да. Тэгэхээр хутлаа ярьж байгаа юм. Тэгээд 80 сая малтаа мөртлөөл өлөхтэй амьдрч чадахгүй байна. Наазах нь боловсруулах үйлдвэрүүд нь байхгүй байна. Тэгээд гадагшаага экспортлж байгаа одоо нийт бүтээгдэхүүний 1% хүрхгүй нь одоо мал аж ахуйн бүтээгдэхүүн биш үү. Тэгээд ноолуур гэхэд жишээлбэл нэг 2% эзэлж байгаа жишээ тэг экспортын. Тэгэхээр хитрхий баг байна л да. Тэгэхдээ нүүрс бол бараг 40% эзэлж байна тийм үү. Тэгэхээр харьцуулахаараа бас арай л эсэргээрээ л болчиход байна шаард. Би тэгж бодохгүй байна. Жилд нэг 100,000 тонн нуулуур бэлдэж байна. 100,000 тонн нуулуур чинь бид нар
100 гэдэг чинь 40 орчим доллар бохорны долларын үн тэ 30-аас 40 доллар гэж бодоход 10,000 гэдэг чинь жилдээ 300-аас 400-аас сая долларын ноолор экспорт нь гаргаж байна. Нүүрс бол бас ялгаагүй тэмнэлийн гаргаж байгаа нэг 300-400 сая долларын нүүрс. Тэгэхээр ноолор нэг тийм бага биш шүү дээ. Манай Эрдэнэтийн зэсийн орлого, ашиг орлогоос бид бас нэг 300-400 сая доллар бол тийм. Тийм. Тийм учраас ноолор тийм бага биш. Гэхдээ мал аж ахуй бол олон хүн хүнийг боломжтой болгож байгаа хэрэг үү? Мөнгөтэй болох. Аул урхаач нь тэр ийзэн гэд нэг хүн ганцаараа мөнгөчөө тэнд нэг хөдөлсний нэг хэдэн хүн цалин аваад өнгөрч байгаа. Цалин нэг 5 төгрөг тийм ээ. Тэгээ ялгаа нь энэ. Тийм учраас мал аж ахуйгаа өөднө. Тэгээ мал аж ахуй чинь нөхөн төлждөг зүйл. Хоёрт манайхыг худлаа явьж байгаа. Бэлчээр болдохгүй байна гэж. Арахгүй шүү дээ. Худаг байхгүй юм чинь, ус байхгүй юм чинь. Цөлчөөд байна л та бас. Үгүй ээ. Нэг голын ирэг дээр бүгд дээр очиж бодчих юм чинь. Тэгэл хоорондоо ярилдаа л архи авгаал. Аа, уг нь ингээд маш их худагтай байх юм бол мал чинь өвсөдхөөс гадна ус ууж ах хэвээр. Тийм, дэлхийн дулаарлаас болоод энэ уул уурхайн нөлөөс болоод энэ олон гол өөр Монгол одоо 90 оноос өмнө бол манайхыг бодвол нэг 40 нэг 60 70 сая малтай байсан. Одоо өнөөдөр 200 сая малтай. Аа, тэд нар малаа яаж малж байгаа гэсэн хагас бэлчээр юм аягаар. Зунд нь сайн хатварлууд таргын авахулцаад өвөлд нь болохоор малын хадлан өвс тижил бэлдэж малаа тижиж байна. Тий. Хоёрт малыг дэндүү хөксрүүлж хэрэглэх биш. Жохон залуу малын мах хэрэглэдэг болоод байна шүү дээ. Одоо жишээлбэл арабууд бол дандаа хурганы мах хэд. Бид нар л гэдэг хэдэ 1000 малтай болоод болцсон мөртлөө хамгийн хөксөн малыг иддэг. Өгч байгаа, доголцсон, өвчтөг гэн тийм бүр нэг буян заяаны ардаа хазаадсан. Тэгж болохгүй шүү дээ. Бид нар нэг 2 настай, 2-оос 3 настай малынд мах иддэг байх хэрэгтэй байхгүй юу? Мал 1000 хүрэхээр даалж идэх мал олдохгүй л гэж ярьдаг л да тий. Тэр чинь бас бидний энэ соёл, боловсралтай холбоотой болчиход байна л да. Тий, юмндаа хандах хандлага. Юм цоглуулад байдаг, тэрийг хэрглэж мэдхгүй юм чинь юм цоглуулад тэгээ яах юм? Яахчгүй шүү дээ. Би бол тоо хэмжээг нь өсгөхөөс илүү одоо ашиг хэмжээг нь нэмэгдүүлэх, чанаржуулах тал дээр л анхаармаар байна гэж харагдаж байна. Манайд суурин фермерийн аж ахуй хөгжүүлэхэд хэцүү. Ягаад гэхээр манайх чинь эсрэг тесрэг уур амьсгалт. Хасах 40-с нэмэх 40 градус. Тэгэхээр малыг авчаа нэг байшин дотор оруулчихад хоол өгөөд өвөл. Тэгээд бас нэг салхилуулаад надад гаргана. Тэгэхээр нөгөө мал чинь хөдстөн мал чинь гарангуудлаа шууд татхаа авдаг. Тэгээд ийм суурин мал аж ахуй хөгжүүлэхээр манад айгүй их өвчин дэлгэрч эхэлдэг. Малын халдварт өвчин үү? Халдварт өвчин гот. Урд нь манах тийм фермерийн сүний аж ахуйн үзэндэл байсан шүү дээ. Бүгд тэрэг байхгүй шүү дээ. Манад хамгийн эко амттай хоньны мах байгаа байхгүй. Мах бах бүрэн боломжтой. За төрөх гэж байна. За энэ шиг яманы махыг бол одоо энэ халуун орнууд авна. Одоо энэ нэтхийг Лаос, Камбож, Вьетнам, урд зүгийнхэн. Ягаад гэхээр яманы мах сэрүүн мах гэж ярддаг шүү дээ. Айгу хурдан шин гэдэг холцсер юм гээ. Тэгэхээр махыг бол бид нэр ингээд зарах боломжтой болно. Одоо ингээд боломж бол байгаа гэж. Тэгээд одоо хятад мах авдаг болоод хэлсэн чинь бид нар чинь дотоодод махны үнөсөд. Тийм. Махны омсдол бий болоод үнэн өсчихөөр эргээд чинь бас сөрөг нөлөөтэй л байна л да. Тэгэхээр махны экспорт дээр тодорхой квот тогтоож өгөхгүй л бол бас асуудал дагуулад байна л да. Биш л дээ. Эргэн болгон датвар төлдөг л хэлэт болж байгаа. За. Дотоодын зах зээл дээр нийлүүлсэн махаа бол датварын хөнгөлөө. Аа. А гадагшаа гарсан датвартайгаа гар. Аа за. Энэ чинь улс орнууд зах зээлийн энэ үед бол захиргааны арга биш. Санхүүгийн аргаар энэ зах зээлийг өдөрдөг. Аа. Засгийн газраас энэ сар тахлын үед одоо нэг аж ахуй нэгжүүдэд дампууруулчихгүй тулд бас ингээд ажлын байрыг нь хадгалж үлдэх зорилгоор тодорхой хэмжээний хөнгөлтөө зээлүүд олгоод эхэлсэн. Тэгээд өнгөрсөн хугацаанд бол бараг 8000 гаруй компанид одоо зээл олгоод бараг 40-50,000 ажлын байрыг хадгалж үлдсэн гэж ярьж байгаа. Тэгэхээр та бол өнгөрсөн хугацаанд цомгтгал хийгээгүй дээр ажлын байрыг хадгалж үлдэх зээлд нь хамрагдаж чадсан уу? Бид нарт яг уу тэр мэр санаа зовхоос илүү энэ түүхий санаа зовж байна. Өнөөдөр change-д гээд нэг хитэн нөхдөд хятадын тагнуулууд урд 70 мянган төгрөгөөр өгж байгаа байхгүй нолуура 60 70 мянгаар нотлон бол тгсэн шүү дээ. А тгсэн мөртлөө дотоодын үйлдвэрүүд авъя 60 70 ч гэхэр өгөхгүй.
Тэр малчин хинт худалдах нь тэр малчны ирэх гэл яриад байгаа юм шүү. Тэгэхэр ч одоо тэгээд за тэгвэл тэтгэр тэтгэмж авах байл. Тэг. Тэтгэр аваад байгаа үсттэй. За. Тэргээ болчих. За дээр нь мал хулгай талчгараа цагдаг хамгаалаад өгөөч гэдэг үсттэй. За. Тэгвэл малч нь бид хамгаалах байли. За дээр нь хүүхдээ өнгөө сургаад байгаа үсттэй. Өнгөө имчлүүл. Тэгвэл одоо үнтэй сургуульд ор үнтэй имчлүүл. Өөрийнхөө ашиг орлогыг болохоор хүний ирэх гээд ганцаар идэж хэрэглэх гэдэг. А нийгмэс элдв юм ах болохоор үнгүү хэрэглэх гэдэг. Тим байж болохгүй хаа. Тим албадлагын арга хэмжээ ер нь хэлтэр зохимжтой. Албадлагын шин датурын хуультай шүү дээ. Сая одоо ингээд сар гарын хугацаанд хатуу хөлөөрө тогтоогоод ингээд хөдөлгөн хаацсан. Тэгэд энэ үед бол танаа үйлдвэр бас нэг сар зогсон байдалд орсон гэж хараад байгаа. Тэгэхээр ер нь ажилтнаа цалин яаж одоо сүүлийн бараг 2 жил бид нар нэг 3 4 хувьтай л ажиллаж байна. Тэг нэг хэдэн хүнд цалин гэн нөгөөл. Аа. Цалингаа юу тасралтгүй та тавиад байгаа юу? Тасралтгүй бүх боломжууд ажиллаж өгч. Ер нь одоо гов компани, эрмэл, буян одоо нэг 5 6 доллар үйлдвэрүүд байгаа. Аа. Бид нэр олон улсын хөрөнгөний бирж дээр ялангуяа хятадад зарч үйлдвэр. За. Зарч шиг. Тэгэхээр энэ үйлдвэрүүдийн чи эзэд нь хятад болох нь. Тэг. Гадагш нь бол уруу үрж явчаа хятадад өгч байгаа юм байна. Нөгөө авч өгдөг хятад чи энд энэ үйлдвэрүүдийг авчиж. Тэгээд нөгөө хятадаас ноолурын өрсөлдөж авах хүн гарах уу? Одоо тэхэл авах та дээр. За, одоо тэгээд ноолур хэд болох вэ? Телеграм нь 10 төгрөг, 10,000 төгрөг бол. Үйлдвэрээ зараач гэсэн одоо ийм сандууд ирж байгаа юм шиг байна. Бага. За. Тэрэнд бол санац болдог. Аха. Тэ. Тэгэхээр та ер нь цаашдаа яах бодолтой вэ? Уу одоо энэ засаг төрн энэ Монголд хөрөнгө оруулж бизнес хийх орчныг маш сайн хуульчилж бүрдүүлэхгүй бол ер нь Монголд хөрөнгө оруулж үйлдвэр үйлчлэгээ барих ямар хэрэгтэй. Залуучууд ерөөс огт үйлдвэрийн газар ажил хийхгүй. Тэ. Замбраа хаалга нь хөдөлмөрийн хууль гэж нойл. Тэ. Ерөөс огт хуульгүй тайлхан. За дээр нь сая хөдөлмөрийн хууль бол гайгүй шинчилчлээ л гэж хараад байна. За ерсгүй ерсгүй. Одоо Солонгост ингэж л та нэг газар очиод нэг зөөгч хийжл нэг гуанзанд ороод тий цагийн ажил. Тэгээд эзэнтэйгээ муутаж та хэлдвэр доромжилж. Аа мөн навшаад өстой чам зарахдахгүй шүү гэх ингээд анализаа гараа явьж. Эзэн бол танд юу ч хэлэхгүй. Гэхдээ хөдөлмөрийн бирж мэдээлэлдэр явж таныг биччихнэ. Тэгэл нөгөө газар дахиад ирэх гэж ингэн уучлаараа толгоо. Манайх нэг оронтой байсан хүн авцсан байх би мэдсэнгүй тэ нөгөө хүн чи айл эдэн таны тухай олоод үзсэн байх та өөрөө бас тэгж ханддаг байл та ажилдаа авах тул гоо ер нь одоо бол тэгж хандна аа айл эдэн үзсэн за тэ манах тийм болох ёстой л гэж тайлх гээд байна уу бүх юм тийм л байх ёстой шүү дээ тэгж ижил энэ Япон Солонгос энэ улс орн ч хөвгчлээ шүү дээ хариуцлага сахлах батыг дэдэлж ижил ийм замбрааг хөвгчгүй Яг тэр таны хэлээд байгаа тэр жишээ хэлээд байгаа тэр улс орнууд шиг одоо тэр хөдөлмөрийн бирж нь одоо тийм боловсронгуй болоог бол байна. Хөдөлмөрийн бирж нь хөдөлмөрийн хууль нь чанга байхгүй юу? Аха. Хөдөлмөрийн хууль нь заавал мэдээллийн сан бүрдүүлдэг. Аха. Тэр мэдээллийн сангаас хүний тодорхойлтыг авч иж хүнийг ажилд авдаг. Аа за. Удаа дараа зөрчил гаргасан, хулгай хийсэн, худлаа ярьсан, хэрэлддэг, ховжив ярддаг тэм хүмүүсээ авдггүй ялгадаг. Чи тэгээд Солонгост ажил хийхгүй амьдраад үз. Тэр хог ухаадч амьдрах хэцүү. 1-2 сар харна гэдэг энэ асуудал дээр зөв. Тэр өнөөдөр ажилд хүн ингээд орж штэ. Тэгэхээр яадаг вөхөр. Бөөн зовлон ярд. Үргэлж. Үргэлж хүнээс юм гуугаастай нэх хэст. За. Гүч ямар халамжийн сан бага штэ. Ажилд орчвол тэнд ээж өөх гэж, энд ихнэр төрөх гэж, энд хурмаа хийх гэж, тэнд тэх гэж үргэлж. Тэгэл банкны өртөө гэ хүний амьдрал юм чинь дээ байж шүү дээ тийм. Хувийнхаа зовлон жаргалыг шийдвүлэх гэж ажилд ордог манайх. Тэр байгууллага чинь сандга энэ ширээг л үйлдвэрлэх гэж байгаа газар болохоос зовлон жаргал шийддэг газар юм уу? А тэрийг авсан цалингаараа өөрөө л шийдэлтэй. За. Тэ. Өрийн төлж чадахгүй бол яг л эсэнгэр машин авсан юм.
Тэр төл яах гэж хэрэггүй байхгүй авах. Цэд нь хаанач хүрэхгүй байвал яах вэ гэдэг асуудал дээр бас ажил олгогч бас дэмжих ёстой биш үү? Машинныхаа мөнгөөрөө гэр орон ав. За. Гэр орноо тогчвол. Гэр оронгүй мөртлөө машин авч оноод тааш. Асуудал тэнд байгаа. Тий. Зуны цагтууд явган явжээ. Би тийм биш үү? Залуу хүн бол явган явал ирүүл болно үст. Өдөр жингээ нэг өмөх юм машин дотор суучихсан. Яаж тэгээд амьдрах гэдэг вэ? Яаж? Тэ. Та тэгэхээр ажилтнуудаа нэлээд хатуу ханддаг болж таарлаа. Гэхдээ одоо ямар нэгэн зүйл ингэ зовлон тохиолдоход над тамаагүй гэдэл чөлөө өгдөг юм байна тийм үү? Нэг дээр юу үг гэдгийг. Эрхийг сурхаа, бэрхийг сур гэж. Байна аа тийм. Хүн хийж бүтээж хөдөлмөрлж байгаа хүн үргэлж амьдрал нь ингээ өөдрөг. А юм хийдгүү. Амаараа илүү дутуу юм донгосдог. Чалчдаг. Бусдыг дандаа муу хэлж тийм хүмүүсийн амьдрал улам доошоо явдаг. За дээр нь энэ аж ахуй нэгжүүд дээр хүмүүс ирдэг. Нэг юм ингээд хийн гэхээр дандаа урчлага нэгдэг. За чи урчлагааг нь л өгчих юм бол тэгэл алах болчихно. Тийм тал байгаа байгаа. Авдгаатаа тийм юм бэлээ. Тийм учраас манай энэ бизнес эрхлэгч урчлал мөнгө ерөөсөө өгч болохгүй. Ядангуяа нэлээд том үнийн дүнтэй ямиг бол банкнд очроод скрайкон данс нэгэд хамтран эзэмших. Тэр данс руу нь хийчих хэрэгтэй мөнгө. А за. Ажлаа хэд дуусчиж авна. Аха. Хоёр хүний таны гар хүсгтээ миний гар хүсгтээ тэгжэд тэр мөнгийг авна. Аа. Зарим хүмүүс ч юм уу хийгчээд мөнгө өгөхгүй тал байдаг та. За, худлаа. Ихэнх нь мөнгө урчлж авчиад юм аа хийдэг юм бэл. Тэгэл худлаа яриад явдаг бэл. Тий. Тэгэхээр одоо ингээд ерөнхийлөгчийн сонгуул болох гэж байна. Тэгэхээр парламентын судалтай намууд бол одоо эд хоорондоо үзэлцэж байна. Тэгэхээр та хөндлөнгөөс харж байгаа үний үед ер нь сая арчсан нам дотор ингээд хоёр хуваагдаад тэгээд нэг талыг нь одоо тамгыг хүчнтэй гэж үзсэн байна. Тэгэхээр ер нь энэ сонгуул хэр зэрэг шударга болох вэ? Мэдгүй. Найрын ихэнд Эрдэнэ гооч өд таардаг л та модон хамгаа хатагтайгаа тэр туван гэж үндэ хүлээлгэж өгчсөн бичлэг нь үйдэг шүү дээ. Ингээд хүлээлгээд өгсөн. Аа тэгээ өөрөө ерөнхийлөгчийн сонгуул төвшгэнд үгүй би хамгаа өгөөгөө хаанаас ч бас нэг голхны там гаргаад ирсэн. Аа тэгээ тэрийг бас хууль хяналтын байгууллага нэг энд нь гаргаад шийдвэрийн нэг дахиад энд нь гаргаад ингээд тоглож байгаа. За Эрдэнэгийн хувьд бол яг тэр сая нэг сонгуул шиг юм хийгээлээсэн. Энэ гар утсан дээр шал худлаа аппликейшн суулгацдаг байхгүй. Тэгээ гар утсараа саналаа өгдөг. Тэгтээ нөгөө аппликейшнийх нь кодын нөгөөдөлч авцсан. Тэгээ гар утсаар орж ирсэн саналуудыг бүгдийг засаад тэгээ Эрдэнэгийн гарч ирдэг байхгүй. Эрдэнэ төрөвчийн сонгуулаар бас яг тийм юм хийжсэн. Энд чи цахим сонгуулийг та лоувер гэж хэлэх гэдэг. Тэгэлгүй тийм лоувер хэлэхгүй. Тэр дотроо бол нэлээд олон хүн өрсөлдөж сүулдэ оюун гэрэлн намаасаа гарах шиг болсон. Энэ шийдвэр сонгол болоог үү? Шийдвэр сонгол болоог шүү дээ, тий. Би бол одоо улаан цагаан лоуэр хийж байна. Цахимаар лоуэрдэж байна. Та энийг яг ихтгэлтэй мэдээлэл гэж хэлж байна уу? Би харж байсан. Эрдэнэ баг одоо гүтгсэн эрэхт орчих үү дээ. Оо яах вэ? Тэгвэл хаяч одоо шоронд хийчихнэ үү? Би өөрөө харж байсан тэр нь. Яаж лоуэр хийдэг нь? Тэгэхээр намын даргын сонгол одоо ингэж лоуэр хийж болохоор ийм технологи байгаа бол ер нь ерөнхийлөгчийн сонгуульд ч гэсэн ийм байдал үүсэхгүй гэсэн баталгаа алга байна да. За Эрдэнэ битээр гарахгүй дээ. Энэ ард түмэнч нь тэнийг биш дээ. Хүн дурамжлууд байж болохгүй. Тэг ганц Эрдэнэ биш бас Инх бат гэж өрсөлдөгч байгаа шүү те. За тэр бүрч гарахгүй за. Юу гэсэн үг ягаад? Үгүй яаж гарах юм. Энэ удирдахч нар нэг юм ойлгох хэрэгтэй шүү дээ. Ард түмнийхөө төлөө, улс орныхоо төлөө сэтгэл зүрх нь ингээд цохилдог. Зүрх сэтгэл нь ойлж яддаг тийм л хүн уст төрч их хэстэй шүү дээ. Тэгэхээр манай энэ уст төрчдөд тийм юм дутуу юм бэл. Сэтгэлгүй хүн хайрладаг уу? Эх орно ард өмнө боддог уу? Дандаа хуваа боддог. 7 сарын нэг ингээл тэгжсэн. 7 сарын нэг нэр инх бат элбэг дөрж Уянга, Батцанд магнат нар тэр 7 сарын нэгний чинь цуглааныг зохион байгууллаа шүү дээ. Та ч гэсэн оролцсон. За. Гэхдээ одоо тэгж гүжирдээд яах вэ? Чи ч гэсэн л тэгж гүжирдэх байх. Гүжирдэх гэж та чинь дунд нь бас явж ирсэн биш юм уу? Би нэгд өдөөс хойш 3-4 цаг татсан. За. Шалтгаан нь юу гэхээр магна сонгоны хайрхан дүүргээр дээр төвсөн. Урд өдөр нь бид нар сонгоны хайрхан дүүргийн сонгуульд уусаад сурчлага бүх юмаа хурааж гисэн. За. Тэгээ манай машины одоо тог мог хурааж гисэн юмтай машиныг аваад магна дотор нь суугаад энэ талба дээр ирсэн бэ. За. Тэгээ ардын намын байрны үүдэнд нөгөө машинтай чинь цагаан холгоор нь яриад гашхраад. Тэгээ би тэрийг зургатнаас олж мэдхгүй юу? Би чинь тэгэхэд бас юу байлаа шүү дээ. Гишүүн байсан. Тэгээд өөрөө яа жолоочтойгоо ярилээ. Яагаад чи нанаа очсон юм бэ?
Одоо тийм магна таны машиныг аваад тийшээ талбай руу явуулсан. Дэлгүүр яхын чинь бичлэгэн дээр нь байж л байгаа шүү дээ. Та өөрөө явуулаагүй юм шүү. Үгүй ч. За. За тэгсэн нөгөө машинэр цагаан олоогоор баах юм донгосч байгаа батарейг нь суулгачих цаг комплектор. За. Тэгсэн нөгөө жолооч машины гаргасан гардгүй ээ. Машин астгүй ээ гэл. За. Гэхдээ чи яаж игээ гаргасан заа гэ гардгүй. Тэгээ би очлоо. Яг тэгэхээр тэнд чинь бас согтуг өлчүү дараа нь юу ч болох юм бэлээ яа шиг. Гаргый гэд. Тэгээ нөгөө машинын төрж байгаад нэг юм асаагаад гарахад явуулсан байна. Яг ойлгосонгүй танаа жолооч танд хэлэхгүйгээр нууцаар одоо магнагийн нууцаар биш л дээ. Тэр яг магна гуугаад үз тэгэл нэг юм автобус яваал үз тээ. Та мэдэхгүй байсан гэж байгаа биз? Би яаж мэдхий. Дандаа би бүх юмыг харж идэг юм гэж ямар байт. За. За тэгээ байж идэл нөгөө өмнө боллоо шүү дээ. Бас нэг тийм ээ нэг 5 сайхан залуу амнаас алдлаа. Өмнө боллоо. Төмөр гарлаа гэдэг ингээд яасан. Тэгсэн нөгөө цагтаа магдаа тагнуулч бүгд тэнд ажиллаж байгаа юм чинь. Тэгээ ясан их бод нөгөө хэд рүүгээ чихэд их бодхоо цогтой нуугдчихж байгаа байхгүй. За. Жага ясан. Залуучуудыг өмөрсөн. Танаа телевизээр орсон. Танаа архивд үз. Юу ярьж ирсэн? Би эгэл телевизээр орсон. Их бодхоо та ягаад зугтсан гэж харж байна? Өөр тэгээ хайцсан. Өөр хайцсан. А тэрийг зөв тэгээд хамтдаа бас яа. Тэрийг зохион байгуулсан хүний хувьд намын даргаа хувьд гараад нэг гэдэг үг хэлж болох уу? Болно шүү дээ. Жагаа бол хэлсэн. Тийм ээ. Одоо энэ дээр сүржгнээд яах вэ? За нэг юм болж. За тэгвэл иргэд энэ залуучуудыг бити ингээд юу яагаад те хэлмэгдүүлээ. Баримтлага явуулаад шоронд хийгээл зөндөө сүржгнээд зүтэ цагдаагийн дарга амруулд. Тэгс. Ингээд болохгүй гэд би зөндөө өмөрс. За дараа нь би их хурл дээр амралтаа бас муталцсан. Тэ. Оо та нар энийг зохион байгуулсан шүү. Бид нар нотлох баримт туугаа гэл ингээ дайрдс их хурл дээр орчихжээ амралт. Амралт чи хэний буйна? Наад генерал цолоо зүйлс юм бэ? Чи яг хараа гэмгүй сайхан тэр залуучуудыг буудах хэстэй юм чи. Бид нар ямар дэлхийн 3 дугаар данд орцсон оо. Тэгж хэлчихсэн шүү дээ. Би тэгж хэлж болсон оо. Болсон. За тэр үед чинь их хурл байсан. Тий, тэрний төлөө надыг их хурлын гишүүний өнгөнд л надыг баривчлаад аваад явсан. Тэгсэн. Тий. Тэгээ яасан гэж? Тэр тэгэхээр өөрөө өөр хамуунд одоо ингэж буруу татсан биш үүрөө? Үгүйч, гүйч. За яг тэр. Тэгвэл таныг тэгж л харсан шүү дээ. Яг уу. Тэр чулуу мулуугийн та бас баг ард нь тэр портероо зөөлцсөн биш үү гэж тийм хардлага байдаг. Туул юм бургасанд ингээи 2-3 портер бэлдлээ. За. Тэгээд ингээд олигтой чулуу голдохгүй маа ингээд чулуу боогнуулээ. За. Тэгээд ингээ машинтай талбар оруулалаа шүү дээ чулуу шидэх гэж тийм үү? За. За ингээ би ингэж ээ. За яг миний хувьд бол би арчил хүний эрхийг дэдлээ л гэж бодож байгаа. Би залуучуудаа хамгаална ямар ч нөхцөлд. Тий. А энийг яг зохион байгуулсан хүмүүс ийм айрхан аймхаа хулхны байх хэвчээ. Арт түмнийг өмнө дуудчаад эргээд өөрсдөө ингээд яг ингээд асуудал үүсэнгүүд нуугдаа зогцчихдаг асуудал байдаг л да. Тэгээ таныг ч гэсэн тэгсэн гэж би харсан байхгүй юу? Хөөш. Танаа энэ архивд бичлэг байж байгаа шүү дээ. Би 25 дээр ярьцлаганд орсон. Би Игл дээр орсон. Цаа яа. Би их хурлын энэ дээр сүртэл хэлсэн. Томлог тамир кинон дээр ч юм гардаг нөгөө хэнийг хотголцдаг ч юм төгжил. Би тэр инх бат чинь зүгээр төгжил шиг л юм болоо бас нэг мо улс төрийн төгжил ухаантай. Тэгэл ногоо намэднес байгуулал бас л тэнд хутгаа тэр үл хийгээл альбан тушаал булацтал байсан. Одоо хаана вэ тэр байгуулсан нам? Та ер нь ерөнхийдөө баг гогоз. Гүй ээ тэр ерөнхийдөө ямар хамаатай юм бэ? Ерөнхийдөө нэр дэвшингүүд нь та ингээд л шүүмжлээд эхлэх юм. Урд нь тэгвэл яагаад ингэж ярьж байгаагүй? Урд нь тэр нөхөр чинь байхгүй байсан чинь нухтцсан. Таиландд авгатаа очиж амардаг юм гэсэн алга болцдог. Тэг. Одоо эн чинь унс төр дээр гараад миний дээр гар суух гэдэг шүү дээ. За. Тэгэхээр н гаргамааргүй шүү дээ. Яг тэр гарах хэвээр. Энэ унс төрийн төгжлүүдийг одоо дахиад гарах хэрэг байна уу? Тэр оюун оюунтаа л хурмаа хийгээд нэг нам болд байгуулаад эвсэл мэвсэлгээл ногоо нам, иргэний зориг нам гэл хэрүүлгээл надуул чинь тэгээл явадсан мэт дээ. Тэ? Тэгж явах тал тэр цуглаанд оролцсон мэт дээ. Одоо оролцох үг мэлтий гэдэг бол бүх бичлэгийг нь гаргаад тавихгүй байж л байгаа бичлэгүүд нь. Ерөнхийлөгчийн сонгуульд жишээ нь би ингэж хоронд орчлоо шүү дээ. За. Тэгэхэд хөрхийн надыг эргэж ирсэн нэг хоёр улс төрчд гэдэг чаавс. Одоо амар жаргал эргэж ирсэн. Аха. Тэгээ бас амар жаргалтай гайгүй л таарцсан. За. Хин одоо нэг юм уу ингэсэх эргэж ирсэн хөрхийн амт. Йоо за. Тэ.
Гэхдээ зүгээр л би гуугаагүй. Өөр намын усад мөртлөө юу? Тий, зүгээр л хүний хүн ёс зан чанар гаргаж ирт ингээ эргэж ирээд жагаад ажгүй үздтэй, сайн бидтэй, тэггүй гарна үздтэй. Сэтгэл санаагаар битээ унараач гэдэг юм уу? Одоо бас нэг хүнийг дэмжин штт. За. Тэр юмыг өөртөө зохион байгуулчаад мууг ин над дээр өрүүлээд надыг шорон давчаад орцсон бахад энх ха тгэл эргэд ирэхгүйсэн надыг. Тэгвэл би өнөөдөр магтаж сууж байгаа. Яг хүн шүү гэдэг. Тий. А өнөөдөр хогийн новшийн төгжил шиг айсан гаргаж байгаад нь би дургуутж байгаа хэрэг шүү дээ. 10 жилийн өмнөх гомдол хорслоо та одоо л гаргаж байна. Энэ бол гомдол хорсол биш. За. Тэр хүнийг хэмжих хэмжигдэхүүн урвагч, аймхаа, бэртгчин тийм хүн Монгол улсын аав болж болохгүй. За. Ухаантай юм ярил тавтэрч энх хутас дутуугүй ухаантай юм ярил. Заа одоо л хүмүүс ер нь нэлээ юм ярьдаг болчиход байгаа шүү. Та түрүүн одоо түрүүхэн та хэлсэн шүү дээ. Монгол улсыг нийгмийн ухааныхан хөгжүүлэхгүй ээ. Жинхэнэ одоо технологийн мэрэгжилтэд, нарийн мэрэгжлийн инженерүүд одоо Монгол улсыг хөгжүүлнэ гэж та өөрөө хэлсэн. Тэгвэл одоо энэ технологийн инженер хүнийг та өөрөө яагаад ингэж үзэв? Тэгэхээр юм байна л да. Засгийн газар бол одоо холбогдох яамдууд одоо эрчим хүчний яам ч гэдэг юм уу, уул уурхай яам ч юм уу. Тэнд бол инженер эрдэмтэн хэрэгтэй. Тэмбэц эрүүл мэндийн яам ч гэдэг юм уу. Ингээ шинжлэх ухааны мэдлэг боловсролтой хүмүүс удирдах хэрэгтэй тэр яамдуудыг. Хамгийн гол үзэлт тэр ямар ч үзэлтэй байж болно, ямар ч шашинтай байж болно. Энд дээр нэг сэтгэл зүрх гэдэг нэг юмтай байх хэрэгтэй байхгүй юу? Эх орно гэсэн Монголынхаа ард түмний гэсэн чин сэтгэлээс энэ ард түмэнд ямар нэг юм болохгүй хаа шин орондоо уйлаа тундах ийм л хүн ерөнхийдлэгч болоосоо. Бас нэг жоохон ирэмгий, бас нэг ардж хинтэй ч нэг уулзаад нэг аяг цаа хоолоо хаагаад идэж чаддаг. Тэ мэ? Одоо бол манай чой болсон дараа хөөх ингээд машинтай явдгийн мэл дэ хөдөө орно. Би зүгээр түнэ сонссон. Замдаа ямар ч хамаагүй айлд орол унтчихдаг. Тэ мэ? Ингээд Монгол улсын нэг удирдахч нь тгийч чадчихжээ шүү дээ. Тийм учраас энэ сонгуульд бол бас нэг эх орон сэтгэл зүрхийн харсан дээр баху. Тэрнээс ямар нэг эрдмийн зэрэг тэнд горилж байгаа биш. Тий. За нэг тийм ухаантай нэг хэдэн компьютер, дэлхийн интернетийн сүлжээг бол одоо бүгдээр ярина. Бүр дунд сургуулийн хүүхдүүд ярина. Ядаж ч Монгол улсад интернетийн одоо системийг оруулж ирсэн нэвтрүүлснээр энэ хүн бас гавьяатай биш үү? Мин оруулж ирэхгүй шүү дээ. Энэ чинь Mobicom оруулж ирсэн шүү дээ. Mobicom Sumitomo оруулж ирэл анхны өөрн телефоны сүлжээнүүд бий болголоо. Одоо өөрн телефоны сүлжээгээр интернет чинь чөлөөтэй л явж байгаа шүү дээ. Тэгээд энэ Mobicom орж ирэх юм бол шилэн кабель тавьж эхэлсэн манад. Тэ. Тэгжээж энэ интернетийн трансмиттерүүдийг тавьсан. За харин яг уу тэр нөхөр нэг Google Монголтой яриад одоо интернетийн нэг юм канал худалдаж авч тэр Datacom хийсэн байгаа үз. Ийм интернетийн компани Монголд одоо зөнтэй байгаа шүү дээ. Гэтэл Монголд огт байхгүй байхад нь орж ирснийг бас За үгүй тэгэж ярих юм бол бид нэр анх энэ компьютерийг чинь бүгдийн Сингапураас оруулж ирж байлаа шүү дээ. Манел гэж компани байгуулад анхны компьютер хийж л тэгэж худлаа яриад хэрэггүй. Энэ програм хангамж, энэ сүлжээний бизнес, энэ сүлжээ эднэсдэр бол зөндөө хүн ажиллаж байсан. Тэрний нэг нь л байхгүй. Энэ 3 сая хүний төл нойргүй явж чаддаг, хоолгүй явж чаддаг. Энэ тусгаар тогтнолоо зоригтойхон шиг хамгаалж үгүй хэлж чаддаг ийм л хүн хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр энэ талаас нь нууц ус хятад манахыг булаацалдаад байж байгаа орс өхгүү гэж байгаа эдийн засгийн улс төрийн нөлөөллөө хин нэлүү манад дээр тавих үгэд явж л байгаа шүү дээ энэ бүх юм. Явдгаараа тий. Харин манай change-д бол тэднэрийн гар хөл болчоод л яваад байна. Яг ийм тохиолдолд одоо хоёр их хөршийн одоо энэ хоорондын зөрчил дунд Монгол улс яаж тусгаар тогтнолоо авч үлдэх вэ гэдэг асуудал дээр төрийн тэргүүний бодлого, хар харьцааны бодлого эхлэл чухал нөлөөтэй. Тэгэхээр ямар хүн сонгох ёстой гэж харж байна вэ? Таны харвал эх орон ч хүн байх ёстой гэж. Эр хүний Монгол үг гэдэг шүү дээ. Эр хүний хуйх, ард түмний аавын хүү баатар гэж байх хэрэгтэй. Тэгжээж улс орон тусгаар тогтнолоо авч явна. Манай чой болсон тийм л эрх хүн байсан байл шүү дээ. Яг эр хүн шиг л эрх хүн байсан байл. Өөр Монгол аавы нэгтгий. Туваага аавы бориод авчи гэжсэн байл. Тэгээд хөрхий тэрнээс болоод Сталинтай мудалцсан байл. Тэгэл хөрхий маань нэг алхамч дээр үзэл бодлоо сухрааг. Орсын элчин дээр
нэг дусхаар тогтнолын ялтын баяр тэмдэглэж яхад Тувагийн ерөнхий сайдыг манай хүн чинь зохиод унагцсан шүүд жаа болсон чинь. За, юунаас ус юм бол? Яг Тува Орсын нэг республик мөнч болчихгүй. Өөрөөр хэлбэл ууг нь Монголтойгоо нийлэх байсан чинь. Тэгээд тэрэнд нь чой болсон үзе ядаж гомцсон хэрэг байхгүй. Тэ. Тийм учраас нэг жоохон эрдэм хүн хэрэгтэй бахаа. Тэрнээс ус хагастуу ном уншсан номын цагаан сэлэт бол байхгүй. Одоо болж үзнэ. Нэг юм тийм нэг хөрхөн царай гаргаад нэг нийлураал бүх хүмүүс мэддэг дүрсгэл тэр нэг тийм чухал зүйл биш. Ерөнхийлөгчид нэр дэвшиж байгаа хүн бас эргээд хуучин намтайгаа ингээд зуралдаад улс төр хийгээд идэг асуудлыг сая бас цэгцлэгж оролцсон гэж байгаа. Гэхдээ одоо ингээд намуудаас ингээд ерөнхийлөгчид сонгуульд нэр дэвшүүлээд эхлэхээр эргээд тэр хүний тэр доторх тэр үсэд бодол нь өөрчлөгдөхгүй учраас нам бус байж чадахгүй, үндэсний эв нэгдлийг одоо хангагч байж чадахгүй ийм бас суултал харагдаад байна уу? Та яаж харж байна? Гэхдээ яг сүүлийн хоёр чудагийн ерөнхийлөгчээр ардсан намын талд бол 12-13 жил Арсан намынхын ерөнхийлөгч авсан шүү дээ. Ерөнхийлөгчийн албыг. Тэгээ ямар шоу гол. За одоо энэ жил хувьсгал хийсний 100 жил яа болчихно. Тэ 1921 оны хувьсгал хэрвээ гараг байсан бидний хувьд яа шийдэгдсэн бол тавтар бол айгуул төрөгчгүй байсан баг. Яг тэр амар ядуу байсан бэлээ. Амар хоцогдсон бидсэн бэлээ. Нойл өвчин дарагдцсан. Шарын шашин давтагдцсан. Тийм л байсан бэл шүү дээ. Нэг 300 мянган хүнтэй хүн амын тийм ядуу өвчлөгтэй байсан болохоор хүн амын өсөлт гэж байхгүй. Тэгээд тэр үед энэ манай хувьсгалчид гарч иржээ. Тэр хувьсгалыг хийжээч бид нар нэг юм энэ хоцрогдол мөхлөөс гарсан. За эзологийн хувьд бол коммунизм эзлог авсан. Гэхдээ тэр үед өөр тэгэд ямар боломж үүссэн юм. Орсын хувьсгалыг дагахаас өөр бид нар боломж үүссэн юм. А нөгөө хувьсгал нь бол Хятадын Мао Цзэдунгийн хийсэн хувьсгалыг дагаж явах. Өөр Монголын өөртөө засаг оронтой нэгдээд ингээд Хятадын нэг провинц болох ийм нэг боломж байсан. Тэ. А бид нар Оросыг дагснараа яасан? Европын соёл эзэмшиж явлаа. Хэр хүртэхнаас саллаа. Шинжлэх ухаантай болсон, эрүүл мэндтэй болсон, боловсралтай болсон бид нар. Хүн ам маань 3 сая 200 мянгад хүрчээ. Тэ. Тусгаар тогтнолоо бас баталгаажуулж авч чадлаа. Тэрнээс тэр идеологийн нь бол хэдүүлээ салгач. Тэр коммунизм луга гэдэг юм. Үзэл суртал юм. Энийг бас ялгах салгах хэрэгтэй шүү дээ. Зүгээр би тэгж бодох юм. Нэгд сонгуулаа жоохон шударга ил тод хийдэг болчих. Хоёрт сонгуулийн хөлөнд эргэн болгон заавал сонгуультай оролцсон. Сонгуулаа өгөөгүй нь төрийн үйлчлэгээ үзүүлэхгүй гэсэн заалт орвол. Сонгуулийн хөлөндөө юу? Тий. Тэрнээс сонгуул гэхээр одоо би ингээд сонгуульд орно шүү дээ. Тэгээ нэг уулзалт хийн гэдэг нэг хэд хүн цуглуулна шүү дээ. Тэгэхээр нөгөөдөл чинь энэ улс орны тухай нэг ч асуулт тавьдаггүй. Надаа юу өгөх юм бэ? Танаа нам гараад та нар та гарчих юм бол юу өгөх юм надаа гэдэг байхгүй. Энэ уулзалтын дараа юм хөө дараах уу гэж ярьдаг байхгүй. Улс төрч та бүхэн өөртөө бас тараагаад ард түмнийг ийм одоо муузан сургачаад байдаг гэж байна. Тэр хүмүүс нэхэд байгаа юм чинь. Бүр загнаад байгаа юм чинь. Тэгээд та чинь цамц тань хоол өгөх юм уу? Хоол өгөх юм уу? Тим юм өгөх юм уу? Үгүй би байгаль юм аа өгч шүү дээ. Би өөрөө хийсэн юм ер нь хүн төхөд танаас сух гэсэн юм уу? Тэг миний л асуудал шүү дээ. Тэгэхээр ингээм болход өөртөө бас устчихэд өөртөө бас их. Гэхдээ нөгөө нам нь тараагаад байгаа юм чи яах юм? Нөгөө намууд чинь. За. Тэ. Тим учраас л тэгж байгаа. Гэхдээ уралдаа тараагаад байгаа чи дээ аваад аваад. Одоо тэрийг боли бүгдээрээ тэгвэл. Одоо энэ мөнгөөр уралддаг байдлаа. Одоо үзэл бодлоор. Одоо хөгжлийн гарцаар хөтөлбөрөөр тэгээ тэр нэр дэвшигч хувийн ёс зүй хариуцлага сахилгаад тийм ээ төвх намтар тэргүүрээ өсөлт та сонголт өгөхгүй бол хариуцлага тоосдог болгоё гэтлээ. Гэхдээ үнэхээр сонголт байхгүй бол яах вэ гэдэг асуудал байна л да. Ороод цагаан хуудас бүгэлж болно шүү дээ. Цагаан сонголт хийж үү? Тий. Ямар ч гэсэн сонголтод оролцох хэрэгтэй. Тий. Сонголт бол эргэн хүний хувь таны үүрэг орох хэрэгтэй. Тий. За. Одоо ерөнхийлөгчийн сонгуул болно. Би дэвшэхгүй. За. Гэхдээ би сонгогч. Би намын дарга. Би өөрийнхөө үзэл байр суурийг хилж болохгүй юу? Болох уу болохгүй юу? Болно л та. За, болно. За, би болсон юмыг цаг хугацаатай нотлох баримттай зөүлүүдийг ярьж байна. Жишээлбэл та
эртэд хин зүгээр жигтэйхэн хандраад энх батад ингээл бүр инээ далдаа ламанд нь орчихгүй ярьж байгаа хэрэгцсэн. Тэгсээ тэгсэн тэгсэн. Надтал тэгж ярьдгүү. Надыг бол одоо ингээл доош нэхэх л тарайд байгаа. Тэ. Надтал та тэгэхгүй байгаа шүү дээ. Тэ. Үргэлж дандаа болохгүй юмыг над руу хавч тулгаж хичлэн. А их одоо бол оо тийм үе их батгаа гээл тэгэл тэгсэн. Тэ. Ягаад ингээ аавын хүн нэрийг алга үздэг байгаа юм бэ? Алга үздэг шүү. Тэгж шүү дээ. Тэгж байна. Тэгж байна. За. Их батгаа ч бас ингээ технологийн гарц гаргалгаа яриадсан болохоор за би ч гэсэн технологи гэвэл би ч гэсэн физик математикаар сурсан болж үздэй. Та ер нь одоо хүн болгоныг л нэлээд айхтар шүүмжлэдэг учраас би танаас ингэ шордож асуусан байхгүй юу? А өмнөх зочин их батгаа бол хин нэгнийг шүүмжилж доош нь хийгээггүй гагцгүй зарчим ярьсан хөгжлийн гарц ярьсан учраас хөгжлийн бас ойлгосон юм шиг танд харагдсан байна. Үгүй шүү дээ. Та хоёр нэг айхтар ерөнхийлөгч гэдэг бол нэг далаал ам шиг хүн. Тэгээд илүүдтэй юмд оролцохгүй зүгээр ингээд банкагаад тэнд хоймор залраа сууж авах тухай ярьж байгаа харагдантай та хоёр. Би тэгжэл харсан. Ерөнхийлөгч гэдэг хүн бол эв нэгдлийн бэлэг тэмдэг нэг. Хоёрт энэ Монголын хаан болохгүй асуудал гарч ийн тэн очид тэр ямиг зохицуулдаг байх хэрэгтэй шүү дээ. Яг хэлэх юм бол. Яаж хүн амын орлогыг нэмэгдүүлэх вэ? Тэгвэл энэ бизнесийнхээ энэ засгийн газраа нийлүүлж уулзуулдаг, хамтарч ажилладаг юм болох хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй бол зүгээр нэг царцсан болон шиг тэнд ингээл гадаад имий тэнэл авга хөхтэйгээ тэгэд байж ах ингээд ерөнхийдлэгч тэгээд нэг юм дөрүн талдаа сайхан малгай хөмсчөөд нэг шар том торгонд хэл юм хийж хөмсчгөл тэгээд байж ах ингээд тийм ерөнхийдлэгчээр тийм махан манухаар яах вэ тэр юм би ерөнхийдлэгч тэгээ ер нь компьютер холбох гэж ерөнхийдлэгч хийхгүй шүү дээ. Ерөнхийдлэгч үндэсний эвнэгдлийг хангадаг. Хаан ч удсан энэ жирийн мосо ядарсан иргэнийхээ төлөө зогсч чаддаг. Энэ намуутайгаа болохгүй бол үзэлцэж чаддаг. Тэ. Хайрын дотор хална гадаа. Ингээд нэг аавын хүү шиг нэг эр хүн шиг хүн байгаас л гэж би бодож байна. За ёо. За дээр нь одоо дэлхийн улс төр хэдрэгтэй болж байна. Тэ. Өнөөдөр Америк Хятадтай 100% одоо муудалцаад явчихлаа. Англи бас муудчихлаа. За энэ шиг Орос бас муудж байна. Израиль. За энэ төлт нь одоо Түркүүд. Тэ мэ? Узбекистан, Кыргызстан, Казахстан эдгээр нийлээд Туран гэд том цэргийн НАТО шиг нэгдэл бий болох гэж явж байна. Тэ. За одоо бид нэр тэг яах вэ? Тэ мэ? Тэ. Маргааш өнөөдөр хилийн том зөрчил гараад хилийн хүмүүнд нэгдүүл яах вэ? Ятач л одоо ингээд намчирхад талцаад одоо хүмүүсийг ингээд хагалж хуваагаад ахаргүй хүн байх хэрэгтэй. За яах нь бэ? Гавья байгуулдгүй мөхөд гай босохгүй хүн эргэлэгч болосоо л гэж хүсэж штэ Монголчууд. Олон ургалч үзэл гэдэг юм чи юу юм? Нэг сөрөг хүч ингээд чимээгөө хоол өдөө суугаад байдгийг хэлээд байгаа юм. Тэ. Үгүй штэ. Маргалд нь мэтгэлцэн талцсан зөв. Гэхдээ соёлтой хэм хэмжээд энийг л бид олон намын тогтолцоо гэж хэлээд байгаа штэ. За сонгуульд орохдоо олон намаас ингээ орж гин. Дараа нь төр улсаа төхнүүлэхдээ тэгээд бүгдээрээ нийлж нэгдэж ажиллая хийхгүй тэгээ яах юм? Банрыг хараад байлдах юм уу? Тэр ордон дотор ороод. Тэнгүүд л өө ин чин урамчглаа, ухарчлаа гэж ярьдаг. Тэ. Арц намынхан бол үлгэж ардын намтай хилцэр хийгээл тэгэл явдаг байсан шүү дээ. Тэ ойлголцгүй ч юм байдаг, ойлголцоод үзэл бодлоо нэгтгэж байгаа чимнүүд байдаг. Тэр байдаг л зүйл шүү дээ. Байх ч ёстой шүү дээ. Үндэсний эв нэгдлийг хангай улс орны хөгжүүлэх гэж бодож байгаа бол тэгэл тэнийг юм шиг сүрг хүчин гэхээр л дандаа сүргэлдэд муу хилэтэйж болохгүй үстэ одоо манай бетон гамбаа шиг ингээд дүүлий чигээр ингээд хангинуулаа. Бурууч байна уу, зөвч байна уу тэрэн дэр нь нөх ялгаа байхгүй юм шиг үл. Бас тэгэж болохгүй. Тэгэж болохгүй. Арч намынхан одоо ингээд нэр дэвшгчээ баталгаажуулах гэл ингээд сая сквадрын талбайд нэг хэд хоног үсгэн зарлал асуудал үүсэл тэг сүултээ ингээд яах гэдэг юм мэддэхгүй тэгээд ашгүй зогслоо л доо ер нь ямар ч гэсэн хүний эрүүл мэндийн нас хохирсангүй. Тэгэхээр энэ үсгэлэн ер нь таа юу гэж харсан? Үгүй яах вэ тэд нарын буруу биш шаардлага тавьсан. Улс төрийн нэг асуудлуудын арцсан орондууд үсгэлэн мөнсгэлэн цуглаанч хэсэл байдаг. За тэгээд 7 хоночлоо тэрч бас энэ коронавирус мэрэсгээд ингээд явлаа. За тийм учраас ер нь бол тэр хүмүүсийг гудамжинд гартал нь тэгэж уурын хөргөж явуурхсан хүмүүс эрдэн шүүд. Одоо бүгдээрээ алдаан дээрээ суралцъя. Алдаагаа засъя нийлж.
тийм ээ, энэ сонгуулаа бүгдээрээ нийлж байгаа нэг шударгаар сонгон шалгуурах ажиллаа хийчи. Яагаад тэгж болохгүй гэж намын дараа ухаантай юм бол? Яагаад? А? Тэрийг хийж чадахгүй хүн чинь энэ 3 сая хүнийг нийлүүлж чадахгүй. Яг нь намын тамга өгөөд явах гэсэн чинь нөгөөх нь ингээд нөгөө талд ороод нам нь 2-3 хуваагдад явчингууд арахгүй ирэх гэдэг тамга буцааж авахд хүрсэн болов? Бат тулгыг хөлөө хугалцах гал Эрдэнэ чинь нэрийн дэвшүүлээд бат тулгыг ерөнхийлөгч болоход Эрдэнэ хөлөө хугалцахгүй гүгээ явж ирсэн шүү дээ. Яг нь нэгэн цаг дэмжижсэн л тоо. Тий, тэгээ яатсан. Тэгээ яатсан. Үзсэдл таарахгүй учраас санал зөрөлдсөн гэж харсан. Арахгүй шүү дээ. Хувийн сонирхлын биелүүлэг байхгүй нөгөөх нь тийм ээ. Уг нь Эрдэнэд бат тулга байхдаа хөдөлмөрийн баатар нэг 10 одоо өгчих байсан байхгүй. Жилд нэг 5 ихч гэдэг юм. Ингээд 4 жил гэдэг чинь 20 одон энэ хүртэл. Тэгсэн бол Эрдэнэ бат тулгыгаа дэмжиж гүйхсэн л байхгүй юу? Тэ. Ерөөсөө л тэр шүү дээ. Нэг хувь хүний соёлгүй харьцааны соёл шунал тэр юмнаас болоод тэр нь улс төр дээр гарч иж байгаа байхгүй юу? Эсвэл Эрдэнэ бат тулга хоёрын хооронд бас нэг юм хувийн таарамжгүй байдал байсан болов уу? Үүнээс бол намаа хуваалцах юм болов уу? Миний мэдхэд тэр хоёр ах түшгэл байсан шүү дээ. Тэ. Эрдэнэ очивол тэр Баянгол зочд дуудлал дээр бат тулгатай жиг жуг гээл холон хоож идэл дэрээ хувааж дэрлэл гүгэл явсан шүү дээ. Тий. Тий. Одоо л үзэхээ болчих гин дээ. Утлал واخгүй. Ашиг сонирхол нь нийлээг واخгүй юу? Тий. Сайн үнсний айлгүй байдлын зөвлөл одоо хуралдаад энэ ергөлгчийн сонгуулийг энэ цар тахлын улмаас ер нь хоошлуулбал яасан бэ гэдэг асуудлыг хэлцээ санал нийлэхгүй тарсан сураг байсан. Ер нь энэ асуудлыг хэрвээ та байсан бол ямар байсрыг хэлэх юм бэ? Ямаа нэмэх халуун дээр нь гэдгийг зовлонгийн түргэн дээр нь дээр үсттэй нэгдэх асуудал. Хоёрт одоо энэ чинь бүгдээр ингэ вакцин зулдлаа. Та түрүү ярьсан. Одоо иргэн болгон 50,000 төгрөг. Гэхдээ манайхан ч очоод нэг ухамсартай вакцин хийлгэхгүй шүү дээ. Мөнгө өгнө гэхээр бүгдээрээ очоод хийлгэж байгаа хэрэг үү? Тэгээд нэг юм ямар ч хэсэн вакцин хийлгээд энэний цаана гарч байна. Одоо энэ жил 7 сарын 11-нд болон 100 жилийн ойгоор том парад хийх гэж байна. Цэргийн зөв шүү дээ. Бус бүх орон хүч цэргийн хүч тусаар хөндлөн харуулханд цэрэг зөвсгөр гайх болж байна. Бид нар яатсан. Тэмээс маш гоё парад хийх хэрэгтэй байна. Том шоу арга хэмжээ хийх хэрэгтэй байна. Ергөлгчийн сонгуулаа бол цагт нь хийх ёстой гэж хэлхий. Хойшлуулах шаардлага байхгүй л гэж. Үгүй 100 жилийн өмнө ч нэг ерөнхийлөгчтэй байхгүй болохгүй л хөтэ, тийм ээ. За тэгээд тэр сонгуул монголоо хийгэл дуусчих юм байна. Тэгээд энэ жил энэ 100 жилийн ойг бас нэг жоох айтайхан тэмдэглэх хэрэгтэй баху. Тэгтээ баяр тэмдэглэнэ гэдэг чинь нэг баахан мал аллал чан жидэл нэг баахан арх уухыг хэлж байгаа юм биш үүд. Чин соёл урлагийн том том гоё арга хэмжээ хийж болох уу? Тэ. За тэгээ нэг наадмын нээлтгээл нэг дараамын хитэн найрлагт нэртэй юмнууд хүүхэд нохон доог бүр баймшгийн тэр наадмын нээлт хийж байгаа юмнуудыг ингээ хараад одоо чин хитэнб хэддгээр зомб. Та өөр ингээ дэмжлэг үзүүлээд нэг шоу моо зөвхөн байгуулахад бас та чин ивент тэтгэд явдаг үсттэй тийм үү? Та оролцохгүй юу? Цаадуул чин хийлгэдэггүй байхгүй юу? Таныг уу? Тэ. За ингээ би гэдэг өвчнөр өвчлчихсэн. Тэгээд аимшгийн юм хийдэг байхгүй. Тэгээд тэнд нэг 3 цас гаргана. Тэр 3 цасыг хувааж идэх гэдэг дээр дороо ороод галан болдог байхгүй. Тий. Та оролцоё гэж санал тавьж байгаагүй юм байна. Гүй яах вэ? Энэ жилийн арга хэмжээг ярьж л байна. За. Тий. Энэ жил нэг 100 жилээр нэг гоё соёл урлагийн гоё арга хэмжээтэй хийе гэдэг ингээд хэлж байна. Тэгтээ дэрч миний бас хүслээр болохгүй л д. Тийм биз? Тийм баг. За ингээ ярьслахаа дуусгах юм. Ингээ бидний урилгыг хүлээж авч хүрсэн ирсэн танд баярлалаа. Ингээ таны цаашдаа ажил амжилт хүсье. За. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярьслагаар бүгд найрамх намын дарга Жаргал сайхан оролцлоо. Анхаарлаа дуусан үзэгч та бүхэнд баярлалаа.